За, эхэлье шүү. Аа! За. 3 2 1. Аа, vlог. За, ингээд Маацын хадны энгэрийн аялал. Манай машины squad ч гурван байдаг. За, сайн байцгаана уу. Сайн байцгаана уу, бүгдээрэнд нь энэ гайхалтай үдшийн мэндийг хүргэж байна. Тэгээд манай машиныхаа одоо яг жокоос хөдлөөд цөлмөн рүү Бөглөрлөө. Тэгээд бэлэн болсон байна. Бид нартай хамт In this crazy world we roam, seeking where our hearts go home. Chasing dreams with hurried pace, breaking free from all the chains we face. Яасан гэдэг. Аа, босоод өгөх гээд одоо тийм наранд удсан юм чинь бид нар одоо сэлнэ гэсэн бодолтой байгаа. Хамгийн багасан. Уйгаагүй шүү зүрх минь ухаалаг чинь залцсан. Хайртай чи хайртай За, зүгээр хайртай чи хайртай хайртай болч тээ. За. Ясаа. Би зүгээр чамтай хайртай чи яах юм? Энэ хараа хануух юм. Зүсэг бороо есөн хүйтэн зуун тэгээ зүүн. Ой, надад шэд юм байна. Надад юм байна. Танд мод Чи яах юм? Энэ хараа хануух юм. Зүсэг бороо есөн хүйтэн зуун тэгээ зүүн. Зүгээр л чамдаа дандаа хайртай. За, ингээд ногоон багийнхан. Юмаа цуглуулж байна. Ногоон хүүхдээ матчатай кейк байхгүй. Матчатай кейк энэ хавьд бас сонь тий. Анукагийн төрсөн өдөр өнөөдөр 5 сарын 20. Оо. Тэгээд тэр олон хүүхдээ. Тийм хараа. Нэг ийм дугуйгаас нь авбал зүгээр юм шиг байна. Лаа бит багш дээр авсан. Ийм жижигхэн ийм мини торт авсан юм. Йоо. Чи машин авах. Бид хүнсээ цуглуулаад дууслаа. Бялаа авсан. Чөтгөр аав, чөтгөр аав гэж яг одоо сайхан. Дараа тэгээд Ганцаараа юу? Ганцаараа юу? Байхгүй дам. Дам. Үнэхээр ингээ үнэхээр хэцүү болчихлоо. Үнэхээр уучлаарай. Гэхдээ үнэхээр хол замыг тууллаа. Бас энэ чи одоо бас тий. Та цаагаараа намайг машин муугаар тань тэгээд. Үсээ яа, сайн ухаа өчөө. Хэн бэ? Өө. За. Нэг юм бол аялж байна даа манай. Аа, за, аялаа шүү. Аа, аялал эхэллээ. Ингэж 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 ингэж. Бичиж байгаа. Зүгээр чамд хайртай чи яах юм? Тэр бороо сэтгэл зүүн тэгээ зүүн зүгээр дандаа дандаа хайртай. За, стай. Юура бай. За, одоо бид нэр солоо гараараа хэн хойш ирлээ үзье. Чи баруунаараа. Солоо гараа. Чи баруунаараа. За, би эхэлье. За. Би багш. Аа, нэг хоёр хүн байсан шүү дээ. Бидний зургийг аваад байсан. Тэр хадыг яриад байгаа. Тий. Энэ болохоор өөр хад яриад байгаа. Одоо учраа олж байна. Тий, тэр Тэр хоёр зинг юм ярьсан гэхээр би буруу болчиход байгаа. Үгүй би чамд хэлэхээ мартчих учраас. Аль хүн аргаар юу байдаг юм бэ? Тэгж үгүй. Чаддаг юм даа. За. Аа яа. Юу наад ингэж Эргүүл ингээд яг за анх тэгээд нэг юм ярихгүй нэг тийм дарвхаа л хүүхд байгаадсан. Тэгсэн чинь угаасаа л дарвхаа л хүүхдээс юм билээ. Тэгээ дарвах хоёр бүр таг номоо биш гоё юм ойлгоод ингээд явчих маазарчдаг. Тийм сэтгэлээрээ хүүхэд лээ. Би чи 4 сард нөгөө сургалтан дээр л яг багш нарыгаа бүгдийг хараад бүгдийг шүтэж байгаа юм чи. Юу тэр бүжиглж байгаа. Тэгээд ярьж марж байгаа. Би сургалт дээр байгаагүй шүү. Нээлттэй л та. Тэгээд тэрний дараа Яаж байгаа? Тэрний дараа танилцах болсон би бас. Танилцах дээр би байгаагүй. Аа. Сэтгэм байлаа. Хүсэл авсан шүү дээ. Хөөрхөн л. Тэгээ гоё. Сая худлаа шүү. Сая бүх юм худлаа шүү. шүү. Ерөөсөө яг ямар аа сая бүгд яриад шиг байсан. Аа. Яагаад тэ? За анх удаа ингээ улайх дараад сайхан ингээд хамт олонтойгоо явж байна. Сэтгэлээ хаваалцаарай. Сайхан байна оо, их сайхан байна. Өчигдөр шөнө бол би нойргүй унтсан. 7 шөнө л нойргүй унтсан доо. Тэгээд каяк дээр бас нэлээд харамсаа явмаар байсан, аймар явмаар байсан каяк. Йоо, би бүр өглөө бүр ингээд унтаж чадахгүй өглөө 6-аас хойш сэржээл. За босож юу хийх үү, юу хийх үү гэж байгаад. За бид нар одоо ингээд ер нь буудлах газараа бараг ирж байна. Тэгээ бусдыгаа бас хүлээнгээ газараа яг хаана буудлахаа бас сонгосон. Ерөнхийдөө энд харагдж байгаа нэг юм хавцлын тэр хавьцаа тэрнээс гоё газар очно гэж бодож байгаа. Тэгээд за ирээгүй хүмүүстээ тэгээд бодохгүй да. Одоо яг тэнд харагдж байгаа нэг юм хоёр хавцал байгаа. Яг голоор нэгээд мод гарч ирсэн байна. Тэр хоёр хавцлыг хараад адлын шиг барьсан гэж байна. Толгойг нь хэлсэн байсан юм уу? Тий. Та хараач тэр. Хаана? Хоёр хүн ингээ хэвтэж байгаа дундаа шатар тоглож байгаа юм шиг байна. Аль? Одоо яг тэр биш. Голоороо ингээ мод нь ингээ цаашаа орсон. Тэр үү? Аль? Аль. Даваад ингээд ингэж Тэгээд тэр чинь одоо нэг машин явж штэ. Даваад А тийм байж тээ. Тийм ээ. Тэр жижиг машин юм шүү. А тэр биш ээ, тийшээ. Үгүй яг тэр цаашаа яах болоо. Үгүй тэр ядаа цаашаа ингэж яваад Аа. Үгүй чи эвсэлгүй юм шиг нэ ямар хөө. Эвсэлтэй эргэлж байгаа гэж. Цаасан нэр тогтоод. Айгуу багтсан ч байхгүй. Номер эргүүлэхгүй. Тэр хоёр чинь ингээ харагдаж байгаа. Бүгсаараа Чинь энэ гол нь урсаад энэ чинь одоо гол нь урссан байна. Одоо бид нар энэ Яг энэ овоон дээр байгаа байхгүй. Энэ чинь энэ байгаа юм. Тэр үү? Яг 3 3 давдаг штэ. 3 ингэж тойрдог штэ. Тэрний чи яг хоёр Одоо энэ оххой. Энэ байгаа шүү Яг дээ. хаанаас Энэ оххой. ирсэн? Энэ хад оххой. Хоёр өөрсдөө. Яг хаанаас? Энэ хад хүмүүстэй. Наа чи сайр юм шүү. Үгүй анда энэ одоо хэдүүл Байж яг Одоо чиний аялал яг хаанаас чиний заагаад байгаа чи энэ шиг өсч 200 200 замын цаанаас гарч ирсэн байна гэж. Тэр нэг би тэр нэг хүнээс асуусан чинь яаж гарч ирсэн гэсэн шүү дээ. Гарan байдаг гэж. Хашаагаад байгаад ингээ урууцсан юм бол. Харин би айгаад байгаа мó Мишка. Яатсан юм бэ? Энэ машин бэ. Эх оронтойгоо би дэндүү адилхан. Тэр каяк дээр очив байна. Сэлмээ хөх тэнгэр гэж үгүй. Эх орноос минь сайхан нутаг хаа ч үгүй. Үүнээс илүү хайрлах шүтээн үгүй. Эх орноос минь сайхан нутаг хаа ч үгүй. Дараараараа. Том хашаа үйсээ. Том бодлого хашаа. Тэр нэг улбашаар байж. Тэрний зүүн талаар ингээд хойш өгсөж байгаа тий. Тэгээ шууд тэр дээш Тэр гэж юу? Тий, тэрүүгээр шааш. Тэрнгээр өмнө яваагүй гэсэн. Тийм аймар байшин дунд дээр яваагүй гэсэн. Бүр тэр хойгуур алслаар Yeah. Mic check, 1, 2, 3. Final countdown, no time to breathe. Get your mind ready, your rhymes better be on to the teeth to be defeated by he. The one they call the GOAT, checkmate on the beat. 跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，键盘摇晃的特别一样。你们臭美就是被我逐渐带入的迹象。跟上古典从我鼻梁看我逃避，上落地平稳像在平地上遇上对照如气象。不上我的节奏， Word flow，嘴巴闭上，肩膀摇晃，和昨天一样。你们臭美就是被我逐渐带入的迹象，留下古典。 Багаас илүү хот орох лөө. Орно даа. Яг чи дэрэлжийн пост орно. Яг орно. Чи дэрэлжийн пост орно шүү. Орно. Тийм. Туул гол. Таваа хамт. Юу Хамтдаа явсан. Юу сайн сайхан. За Фокстой баяр хүргэе. Манай ингээ алхан гарч болоо. Манай анги. Мундаг. Бүрүүс бол бүрүүс л байдгийн шүү. Юу гэнэ? Бүрүүс бол бүрүүс л байдгийн шүү. Yeah. Mic check, 1, 2, 3, final countdown, no time to breathe. Get your mind ready, your rhymes better be armed to the teeth to be defeated by he, the one they call the GOAT, checkmate on the beat，跟不上我的节奏，word flow，嘴巴闭上，肩膀摇晃的特别一样。你们臭美就是被我逐渐带入的迹象，留下古典从不必让看我逃避，上落地平稳像在平地上，遇上遇上的迹象，欲望意想不到，所以急着带避孕套。我一手拍照，一手握匕首，冲入这一场。Yeah. One check, 1, 2, 3. Тэр багаа төлөөлөө ойлт явж байна. Гоё байна. Аймар гоё. Яг нь айгүй азгүй байна даа. Байгалийн сайханд хүний сануудтай явж байна даа. Юу ч ярих вэ? Чи юу? За аялалд гарсан сэтгэл ямар байна? Оо, ёстой гоё байна. Өндөр байна. Энэхүү хангайтай хоёр дахь зочлолоо ёстой сайхан байна. Байгаль дэлхий бид нарыг харж үзлээ. За сэтгэл ямар байна? Каякт явцсан тий. Каякт явмаар байсан. Гэхдээ одоо бас ингэ явахаар аймар гоё. Кокогийн бас яваагүй үедээ хандаж бас Яа их вэ? Сайхан байна. Бид хоёр их жаргалтай байна. Сэргэлэн амьдарч. Одоо шууд машин руугаа үсрүүлж оруулаад хөвүүлээл. Тэгэл бид буух буудалдаа очиод машинаа тэндээсээ нь шууд гадасгалж хүлээл. Тийм. Тэгэл манайхаа хүлээж. Mic check, 1, 2, 3, final countdown. Өнөөс бас яг аялал нар жаргаж байгаа юм. Хамгийн гоё үзэсгэлэнтэй цаг үед нь ирж амждаг бүх яг. Одоо биднээс 2 хоног сайхан байна. Тийм үстэй. Намайг бичээд байгаа юм уу? Аялал сайхан. Ирээд бид нар гайхна. Очоод хоолоо бид нар хайхна. Хоолоо хайх. Тэр ямар ч хоол авч яваагүй эртээ хоол хайх. Тэр гол нь энэ байх нь сайхан. Аа. Үргэлж масаараа байх юм. Гоё газар руу ирээрээ ирээрээ гэдэг чинь. Ямар гоё вэ? Ямар гоё вэ? Ямар гоё вэ? Ямар гоё вэ? Зүл. 2 3 уу? За. Үу 5. За. 2 3 4. 7 молоо явчихлаа. Хоёр хөөрөөр дандаа бид. Ордоо. Найзуудаа Найзуудаа хийгээрэй. Наран гэсэн ордондоо зочлоорой. Хүүхдүүдээ хүүхдүүдээ хийгээрэй. Хүсэл татсан зочлоорой. Аялал бол ханаг биш, шундаг мэдрэмж. Ура! Жижиг ширээнийхээ хажууд ширээ. Аа, би ороо. Майхан засаж байгаа сэтгэл ямар байна даа гэ. Ганцаар очсон гоё юм. Шөнө ингэж унтах уу, ингэж унтах уу яа. Эсвэл ингээд зулцах юм уу? Яг энэ үед эсрэг ертөнцөд За. Манай хойшилж байгаа тэр удаан байж. Жохон. Бид намайг цуусан. Аа яа яа. За, сэтгэлээр энэ. Ерөнхий нэг иймэрхэн болно гэж би нэг мэдээд байсан юм. Би бүр мэдрээд байсан юм. 2 3. Энэ сэс халах чинь. Ингээд хүлээ дөө. За, тэгээ юу тоглох тоглох уу? Аа. За, ингээд муурын байшин. Муурын байшин дээр хүүхдүүдээ. Болохгүй, урагшаа болохгүй бол ингээд өмхөж болох уу? Эндээс нь ингээд түлхэж байгаа. Ингээд цааш нь түлхээд ингээд өмхөж болохгүй. Мань нэг зөөлөн аазлаа гарах гээд үзье. Урагшаа юу? Хойно тэ. А за, дүрсэн. За. 1 2 3. За, 1 2 гэж шууд ингээд яг хаазаа нэг. За, тэгээ. 1 2. За, хөдлөхгүй байна. Суусан. Сэтгэл хэрэг. Эндээ хонно. Яаж майхан машин дээр. Хоолтой юм да тий хойно. Аргаа арахад. Хоол байна, хоол байна. Газ мэдээд байгаа байлаа. Мод олноо. Модыг бол олсон амар тач. Аа. Жоохон яангуч байна наад чи улам урагшлуулад байсан. За тий. Энийг нь бас чихнэ. Одоо бас яаж байгаа сэрүүхэн болж байна гадаа. Манайх багийн сэрсэн өдөр чи үнэхээр гайхалтай болж байна. Үнэхээр гайхалтай болж байна даа манай багийн төрсөн өдөр чи. Зүгээрээ наашаа иржээж л яаж. Энэ талаад нь гайгүй байгаа байхгүй. За, тэндээс манай авлын од. Эсвэл тэрүүгээ Мишка ирсэн. Одоо бусдаа уриалга хэлэх үг байна. Уриалга гэж хэлэхэд айвал бүү хий хийвэл бүү ай. Хоёр хүн биш үү? Намын нар зүгээр яв яв энэгээр яв гэдэг юм шиг хөдөлж чаавас. Хөөрхөдөө. Сэтгэл нь сайхан юм да. Сэтгэл нь цагаан нарьсан хараа. Ямар ч байсан нэг шал. Нэг шалтан юм уу юу вэ? Жавхаа жавхаа жав. Хүнүү сүгүү. А төөгөө байх шүү. Угаасаа байхгүй гэж байхгүй шүү дээ. Одоо л төөгөө мөөгөө жавхаа мавхаа төрөө мөрөө энэ хэд л явж байгаа. Ойлгомжтой. Өгч байхад модоо шаажсан тий. Харин Карлана татгаар чинь наач жоохон нөгөө нэг хүн дээр шаангот нь банзаа шаагаад тэгээд доогоор нөө өөр бүр болоход өөрөө гүйж ороод. Зүгээр л инээсэн хүмүүс. Нэг л инээсэн, яриасан, Яриад байгаа шүү дээ. нэг л маазарсан. Тэгээд баахан бэлгүүрсэн хүмүүс. Тэр төрөө юм. Ва да да. Чи нэмэлт хүчтэй л. Ядаж хантай юм да. Ямар нэгэн газар нэг дандаа юм нэг суут болох тий. Бөөндөө явж байхад Өмнө жил өгөө дээр бас суугаад байсан шүү дээ. Салж явахаар тэгдэг юм аа. Үгүй суухгүй яванд чи юу гэсэн үг юм бэ тийм ээ. Тэгэхээр чи аялал биш болчих тийм чи. Зүгээр шүү дээ. Зүгээр. За тавтай морь 14. Буруу замаар бүү. Аймар биш ээ, гайгүй. Уграа шалсан. Ухрахгүй байна. За мэндлэр хай vlog. Хай vlog яагаад сууч байна даа. Жоохон зориггүй. Йоо нөө. Ороо гэж хэлсэн штэ. Энэ нөгөө манай машин барьж ирсэн те нөгөөт нь гайд хоёр маань Ороо гэж бас тийм байна. Золбоогийг хөөмөлдөг гэж хэлээд байгаа чинь. Яаж энэгээр орж Гайгүй л штэ. Ухраа шаач. За яах вэ? Хойшоо юу урагшаа юу? Хойшоо. Мишка суу, Мишка суух уу? Ингээл бид хэд наас нэмээлээ. Мишка суусан дээр. Мань өөрөө сууц. Байж татлага аваад ирэх. За зүгээр ийм юм байдаг юм. Дахиж битгий алдаарай. Юу илээ дээ? Зүгээрээ ийм юм байдаг юм а. Дахиж битгий алдаарай. Амжилт хүсье. Аа юу гэх юм бэ? Зүгээр зүгээр зүгээрээ. За гураа. Зүгээрээ ийм юм байдаг юм а. Дахиж битгий алдаарай гэж. Яг байж гэж чи өөртөө шагаа очтой. Аа, тэгж татах гээд байгаа юм аа. Аа, цонхоо онгойлго. Ухааны өгöөл гэж. Цонхоо онгойлж байгаа. Юу өөртөө хийж байгаа цаашаа ингээд зүтг. За манай аврах багийн толгойлогч. За. За, тоолоорой Мишка. За 1 2 3 1 2 3. Займчуулаад лээ. За ингээ нэг гэж дугаараа. За арлын цонхыг онгойлго. За. За. Яг суугаад байгаа юм суух боломж. Сууцсан бай. За 1 1 1 1 1 Аа болж шүү. Машин яриад шээс шүү. Би таавчихгүй. Би цагаан. 1 1 1 Дахиад дахиад 1 Савду савду. 1. Татаад байгаа тэндээс. Өөрөө тэндээс түрээчтэй. Үгүй тийм үү? Үгүй татаад байгаа байхгүй юу да. За юу хийгээд байгаа юм бэ? Дахиад савду шүү, тийм шүү. Аа би бандаа нөгөө талтай юм шүү. Бандаа энэ талтай юм шүү. Шаагаад Энэ найраг руу гарч юу. Тийм. Чи баруун Чамд хэзээ ч буруу юм хэлэхгүй. Энэ найраг руу гарч ил та. Битгий өөрийнхөө дайлж байгаа юм. Уучлаа. Шаач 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 шүү. За гарсаа. Аа. Чи давч ийнэ надаа. Сэмүүний тавч. Ой, миний тавчиг өө юм аа. Юутай? Амтай. Угаасаа хэн ч хайсан би тавч. Би харсан за. За байж. Ой, анаа машин Аймар тавч. Ингээд хөөе би бодлоо түлхсэн бол хэн тавч хэлэхгүй. Аа яа. Хамт юм гэж юу вэ? За баярлаа баярлаа. Миний хүзүү зүгээр нөө. Зүгээр. Нөгөө хошиг байсан. Каяк авч явсан. Харин тийм тэр таны машинд Чиний машинд үлдэн шүү дээ. Ой, ангийн багш иржээ. Багшиг онцоод юм. Чи чинь нэрээ яг өөрийнхөө хүсснээрээ намайг орхиод явсан гэснээ одоо гэнэт намайг эргээ болоо би ямар дураа хүрхээр судаг молоо яг өмнө шиг намайг битгий дүгэн би хүсэхгүй байвал битгий хүс би чамд Хэлсэн шүү. Өөр замаар явъя гэсэн шүү. Зүгээр бол хатуу бол хатуу гэдгийг чи ч мэднэ шүү бас би ч мэднэ шүү. Гэтэл одоо яагаад энэ бүх зүйл дууссаны дараа хэчнээн надад тайлбарлаач тайлбарлаач Дараа тэгээ зайлаач. Гэж амласан биш дээ. Хичнээн хайртай гэж хэлсэн би хэзээ ч маргааш бэлтий мартахгүй мэднэ. Тэр үйлдэлийг чинь Намайг эргээ бодоо. Би ямар дураар үнэхээр хэрэг судаг бодоо тийм ээ. Үгүй юу. Хоолой зуураад. 2 4 7 8 10 11 14 17 18. Чи 16-аас гэсэн үг үү? 16. Тийм. 16. 15 16. Аа за эсүг эсүг. Зүгээр зүгээр ингэж Авгүй. Гарч ийн үү? Гарч ийн үү? Айгуу явдаггүй байна наа чи. Тааш. А би 2 4 5 7 8 10 11 14 15. Аа! Оо тийм шүү дээ. Яг аяллаар явж байхдаа Байна уу? Байна уу? Байна уу? Орчуулын нуур мачраагүй. Би болсон. Би бол юу ч болсон түрээл явчих. Аа гэвч аа гэж. Саргу шүүн. Байвал 23 насны Боцох хоол байна. Боцох хоол байна. А энэ дээр наад Дахиад яах гээд байгаа юм бэ? Дараа дараагийнхаа өдрийн ханаг. Хөөс юу яаж өөр яах юм өөр яах юм. Аа чи бид шороо болгоо. За тэгсэн. Одоо чимэн зөвхөн миний, одоо чимэн зөвхөн миний. Хүү ха хүү ха. Нугааштэй хинт хайртайгаа хэлээчтэй бид явгаа яриаштэй. Чамайг юм Охин битгий нугааштэй хинт хайртайгаа хэлээчтэй бид явгаа яриаштэй. Өөрөө би Чинээ би ганцаа яагаад юм дөрөв голын 8 иргэшээ. Oh yeah. 8 голын 12 иргэшээ. 16 32 иргэшээ. За тэгсийг хаячихгүй даа. Хоёр зэрэг явсаар болчих. Сүү хосолсон горвон. За өнөөдрийн сэтгэл Үнэхээр гоё юм. Хавьд агаар гараагүй, хавьд гэж өмнөх 7 хоногт яг гарсан л даа. Гэхдээ яг ингээд нэг юм хөдөө нутгийн уур амьсгал ингээд тогоо могоон дээр ингээд гал мал тий цагаан хоол мол хийгээд идээгүй аймар удсан байна. Ёстой гоё байна. Тэгээд бүгднгийнх нь бас хийж чаддаг чаддаггүй зүйлсийг бас мэдэж харж авч байна. Яг сонирхолтой тий. Аягүй сонирхолтой байна. Аягүй манай одоо жавхлан төгс буюу GS ах маань бас аягүй ажилтай хүн юм аа бас аягүй ажилтай хүн юм байна. Өнөөдрийн сэтгэл ямар вэ? Энэ зуны миний хамгийн анхны гоё супер аяа. Өөр за өнөөдрийн сэтгэл. Гурван уул юу? Уур. Юу? За таны өнөөдрийн сэтгэл яриарай. Би юу? Тэ. А баяртай байна. Түр дэний нэр хоол тэгээд байж таа. Өөр яг үнэндээ эр нэр хоол гэж яг юу өөр юу гэдэг байгаа юм бэ яг үнэндээ. Яг яах юм бэ? Одоо өөр яг юу гэдэг байгаа юм бэ? Энэ зүгээр ингээ хам зүгээр яг эцсийг үнэ хам болоо да. За. За намайг ч өнөөдрийн сэтгэл. Өөр сэтгэл. За. Гараад. Хоол идэхэд, самар идээд. Энэ юуны өрөөлөө? Хурмын өрөө. Яха. Хоолны дээжийг авлаа. Яа, ямар гоё вэ? Ямар За хоолны дээжийг. За амсаад үзчихье те. Сайхан амсаад үзчихье. Яг сийртэй хэсгээс нь амсах хэрэгтэй юм шиг байна те. Аа. Аа. Яг хүлээгээ үз. Яа. Биш ойрхон хаацсан ойрхон. Өө. Гэрлээ байна уу? За тэгээд бичлэг үзэж байгаа хүмүүс байх юм бол дараа дараагийн аялалдаа яваарай гэж хэлье. Оо, энийг хараач. За гэр харуул л та. Вау. Okay. I got it. Яг тоогоор. За, first taste авч байгаа шүү. Насараа. Яаж игэрээ ингэж гоё хийх вэ? Амар. Вау. Ямар аймар шат юм бэ? Гоё хийх юм уу? Янз нь уу? Биш. Вау. Үнэхээр гайхалтай. Өөр идэж байгаа юм байна уу? Аль завтай хэсэг лүү? Аймар гоё. Шавар суусан хүмүүсийг гаргалаа. Гоё байна. Угаасаа яг аялал болгон дээр яг нэг шавар суудаг байхгүй юу? Үнэ. Чихрээ бороо. Юу чихрээ? Яагаад байгаа? Байлдах гэдэг юм уу? За байлаарай. Сая яасан? Аа хамгийн азтай хамгийн эхлээ оноо гэсэн чинь би оногчлоо. Азтай биш л байгаа гэхгүй. За. Оногч чинь гэж чи. За. За. Аа юу сайхан байна. Бас аялалд яг дээд багийнхаа ах эгч нартай ингээ явах гоё юм те. Тэгээ гоё штэ. Гоё юм. Тэгээд Хоёрхан даамж. А юу first time? Тийм тэгээд манай Кокогийнхан бас олуулаа явсан бол айгүй гоё байх байсан байх. Тэгээд Бид нар гоё ээ. Бид нар гоё ээ. Одоо маргааш бид нар сэлнэ. Сэлж үзүүлнэ. Сэлж Энэ хүнд байгаа. Одоо бүр живж үзүүлнэ. Живж үзүүлнэ. Ага наа. За. За Тэмүүлэн өнөөдрийн сэтгэгдэл. А би харин нэг да адуугаа алчаад. Хүн гуньга сэтгэл дүүрээ мөнгөн хонхны жингэнэх дуулаа холдож боломгүй нүднээс сурснаа. Яриад ариухан харин найруулхан хэрэглэн нарийнхан тамхи тархин мэдлэн зэрэглээ түнмэртэй хайхгүй сатаны амар инээмсэглэн уулын бэлчээр дэлдээ яваа залуу Монголын үзэсгэлэн. Одоо солгүй байдаг манай сасрын өлөг логин колор хүүхдүүдийн гац зэрлэг бооч үгүй боллоо нэрлэм надад болсон болох тэд хувь хамгийн гоёлн соёл гэрэл пистанын дундаас ноёлн миний ширлийг усан тэд нар усан даашин гоёгн гарахгүй муухай харахад тахтар тамаа ёйгон эцэг эхийн хажууд зээлэндээ байгаа онох шиг боловсролын талаар юу ярих би жинхэнэ мунаг шиг залгуудад тохируулж харсан өргөн саунд бидний харин би тархин би шок саунд ганцаараа майхан дүнгээ тэврэхээр яг л ноцтой. Уулын бэлчээр дээлтэй яваа сүхэ Монголын үзэсгэлэн. Буслаагүй биед мөргөөч. AKA show you. Түүний нэрийг зүгээр Сэмүн Гшано. Түүн бараг л харахад энэ хүмүүн биш байна уу? Намайг хүмүүс дуудана Зэвүүн биш байна уу? Одоо хэн дуудана намайг Сэмүн биш байна уу? Би бас гоё хоолойтой байж байгаа. Мөрөөдөл хүслээ. Анзаараа. Шүтээд утаа үлээ цайраад биш вэ нөө? Итгэж явсан хүний сэтгэл цагаан биш вэ нөө? Эндээс гараад хэн ч намайг танин жишээ нөө? Дарга шаадаг байсан мэ чи шоу юм биш вэ нөө? Стоп мундаг байна. Стоп мундаг. За ярина шүү. За өнөөдрийн сэтгэгдэл ёстой гоё юм аа. Би нөгөө нэг яг 2-7 хоногийн өмнө каяктай явж байхдаа бас. Жоо дуугүй байсан. Тэгээ бас гоё байсан. Одоо дуу хэрэгтэй байна. Одоо яг дуу орж ийн. Тэгээ гоё байна. Тэгээ Кокогийнхонтой хандаж хэлэхэд сэргэлэн үлдэж азгүй нь үлддэг хорвоо. Одоо тэгээ гохино. Гэж шүү. Нүхтөөсөө нуух. Ханан зоригдчүүд минь. Яг л энэ мөчид ярьж байсан яриануудаа тоотхон санаж байна, найз минь. Чамтай өнгөрөөсөн өдөр хоногууд үргэлж жаргалтай байсан. Алддаг, онодог, хааяа ууралдаг, үргэлж баярлдаг. Талархаж амьдардаг хүмүүстэйгээ хамт юу ч яриад суусан гоё. Санаа нийлдэг сайхан хүмүүстэй хаа ч суусан гоё. Та наргүйгээр хорвоо ертөнцийг төсөөлөх аргагүй. Энд сууж байгаа чи галын дэргэд дулаахан харагдаж байна. Хажууд чинь чамайг гэх хүн байгаа болохоор чи сайхан харагдаж байна. Залуу нас дүрэлзээд өнгөрөх гал мэт. Итгэл сэтгэлээ урт холын замд алдчихгүйгээр гэрэл.